За юу яцхан Dreamfest-ийн 5 хүнд энэ удаагийн хичээлээр шитгэн фото эффект хичээлийг хүргэх гэж байна. За тэгээд энэ хичээл танд анхан шатны фото эффектийн ойлголтыг өгөх болно. За тэгээд мөн та бүхэн энэ дизайнд ямар учиртай юм байж бас бодож байгаа. За тэгээд энэ болохоор за хараад үзэх юм бол одоо кинон дээр гардаг Clash of the Titans гэдэг кинон дээр одоо Medusa-гийн одоо хэсэг дээр гардаг. За тэрэн дээр болохоор за бүхэн чулуулал за тэгээд харахгүй бол ном сумаар харуулдаг. За нэг ийм хэсэг байдаг. За тэгээд энэ бол ер нь их төстэй. За тэгэлээс яг хүн чулуу болцсон мөн ном сумаар харуулсан байгаа харж байгаа. За тэгээд эхэлцгээе. За танд мэдээж модель одоо баримл маань хэрэгтэй. За тэгээд 10 пон. За тэгээд мөн дахин нэг 10 пон хэрэгтэй. За тэгээд хэлцгээе. За энэ дөрөнд шинэ хуудас нэ. За тэгээд энийг за Medusa за тэгээд 2500 за тэгээд дахиад 2500 тэрний дараа 300 пиксел 300 за тэгээ окей. За тэгээд хамгийн эхлээд 10 пон хуулж авна. Ctrl C. За шууд энүүгээрээ итгэжүүлж байгаад ингээ бүхэлд нь итгэжүүлж байгаа edit. За тэгээд copy. За тэгээд эхнээс рүүгээ часар очиж жагаад edit. За тэгээд paste. За тэгээд хэмжээг нь Ctrl T гэж дарж жагаад за тэгээд хэмжээг багасгаж өгнө. За тэгээд яг зохимжтой хэсгээ олж авна. За жоохон дэшээ. За энэ байхт болох ба. За тэгээд enter. За одоо энийхээ өнгийг тохируулах хэрэгтэй. За тэгээд Ctrl U гэж дарж агаад Hue Saturation box гаргаж байгаа. За энийг нь за хасах 10. За тэгээд энэ чинээс нь за нэг зөв тохирох хэсгийг олж өгөх хэрэгтэй. За нэг өнгө нэг за энд хасах 35 дээр олж байгаа шин. За тэгээ окей. За тэгээ энийхээ дараа одоо дараачийн фон авчин. За тэгээд энийхээ нэг хэсгийг авах хэрэгтэй. За нэг за энэ чинь энэ хэсгийг авчи. За тэгээ Ctrl C гэж дараад за тэгээ Ctrl V гэж тавина. За тэгээд за хэмжээг нь багасгаж байгаа. За жоохон багасгаад байгаа. За тэгээд enter. За одоо энэ дээр маск үүсгэх хэрэгтэй. За зүгээр шүү маск тэгээд хар брош за жоохон хэмжээнд том болгож жагаад тэгээд том болгоод за тэгээд нэг 87 өчж жаад за тэгээд за энэ хотод за одоо энийг одоо за та яг болсон гэж бодож байгаа бол шууд энэ дээр apply layer mask за тэнгуү таны энэ зүгээр зургуулчихна. За тэгээ одоо энийхээ өнгийг зохицуулах хэрэгтэй. За тийм учраас дахиад Ctrl U гэж дарж агаад за энэ бол та бүхэн мэдэх бах. Энэ бол одоо фото манипуляцны гол хэрэгсэл. За тэгээд за нэг ратгий за нэг 49-дэр байхт болох юм. За аавч хасах 49 шүү. За тэгэхээр яг таарж байна. За тий окей. За ингээ бидний 10 пон боллоо. За тэгээд рүү жоохон за нэг гадлах юм гэж байна. Скрин жоохон ааштай. Тэгээд дуурайгаад за ингээд яг таарч байгаа. За тэгээд одоо модель мэдээж оруулах хэрэгтэй. За тэгээд манай чулуулсан модель. За тэгээд би нэг LED-ийн таслаад авцсан. За тэгээд хэсэгжил авсан. За энийг яаж хийх вэ гэхээр за хэрвээ та CS6-таа бол энэ Quick Selection tool байгаа. Гэхдээ Quick Selection tool зөвхөн ямар ч тийм мөнгө за тэгээд яг нэг тийм цэвэр фон дээр авахсан зураг дээр илүү өгөө зөгцөн. Тийм учраас бүх Photoshop-тоогоо за ганц pen tool. За та энийг за сайн
томруулж агаад за тэгээд энэ төлөө авч агаад нэгээр нь одоо ингэж хийж одоо яг хэсэг бүр дээр нэг бүрчлээ орох хэрэгтэй. За энэ жоохон төвчээр шаардах болно. Тийм учраас та бүхэн төвчээртэй хийх хэрэгтэй. За тэгээ хамгийн сүүлийн тойрж бүтнээр нь ингэж тойрчоод хамгийн ихэнд ихсэн цэг дээрээ тааруулна. За тэгээд маус хороо дараад mix selection. Окей. За тэгээд edit, copy, edit, paste. За ингэхээр зөвхөн таны яг тэр хуулсан хэсэг гаргана. За тийм учраас та тэгээд салгаад авчаарай. Би танд татаж өгөхөөр тавьсан байгаа. За одоо энийгээ Ctrl A. За тэгээд Ctrl C. За тэгээд одоо ихний хэсгээр Ctrl V. За ингээ боллоо. За энийхээ хэмжээнд багсаж өгөөд. За одоо энэ голд нэг юм хэсэг байгаах. За энийг шууд танд тусдахаар үзүүлж. За quick selection tool шууд. За тэгээд alt авчаад харж байгаа илүү байх юм бол та alt авчаар хасаад өгч болно. За тэгээд delete. За энэ дээр байна. Delete. За тэгээд ганц хоёр илүү за жоохон нэг тийм шин гарцсан байгаа бол та хүн энэ дээр дарж аваад багаагаар хэсгүүдийн арилгаж өгөх хэрэгтэй. Ингээд нэлийн багсгаад. За ингээд явах хэрэгтэй. За одоо модель яг зөв байранд нь байрлуулъя. За энийхээ хэмжээг харагдахыг за нэг юм байна. Удаад Ctrl T-гээд дарж агаад. За нэг энд гэж бодъё. За одоо энийхээ дараа яах вэ гэхээр одоо модельийнхаа мэдээж өнгийг тааруулах хэрэгтэй. За тэгтээ тааруулахаас өмнө нарийн фонохоо дахиад нэг жоохон янзлаадах. За энэ хэсэг дээр нь дахиад нэг adjustment, brightness, contrast. За тэгээ энийг за 5 за тэгээд барагцаагаар нэг за хасах 25 авшин. За нэг 26-тай хахт болох юм шиг байна. За тэгээд ингэж таарч байна. За тэгээд энийхээ дараа одоо brush авах хэрэгтэй. За тэгээд brush аваад за нэг шинэ layer дээр тэгээд за энийхээ нэг барагцаагаар 1500. За тэгээд offset-ого нэг барагцаагаар 35 байхт болох байх. За тэгээд цагаан өнгөн дээр за тэгээд за нэг энэ дээр нэг ингээд за ингээд яг мантай юм шиг болж орж байгаа. За одоо энийг ялгаж салгахын тулд та зүгээр бүгд нь итгэжүүлж агаад Ctrl G. За ингээд группт орно. За энэ группээ BG гэд нэрлэчихье. За энэ background. За тэгээд за одоо модельийнхаа өнгийг оруулъя. За тэгээд модельийнхаа за мэдээ дахиад hue saturation box-а гаргаж ирнэ. За тэгээд за тааруулцгаая. За нэг за цэнхэрдүү. За тэгээд энийг за нэг 63 хасах 63. За энэ барагцаагаар нэг хасах 7 ахт болох заавалж байна. За тэг окей. За тэгээд одоо энэ хөлийн хэсгийг жоох янзлах хэрэгтэй. Тийм учраас за нэг жоохон томруулж агаад за тэгээд brush авч агаад за эсвэл за баллуур авч ийн. За тэгээд жоохон томсож байгаа аашлаа. За тэгээд offset-ийг нэлээд багасгаж агаад тэгээд басан. За тэгээд ингэж багасгаад за тэгээд brush авч байгаа. За дахиад багасгаж байгаа. За ингэхэд болж байна. За ингэхээр хөл нь яг манан татуулсан шүүлж байгаа. За арай дээр. За тэгээд багаар засвар их болно.
За одоо бидний хийх юм бол одоо мэдээж цасны хэсэг байгаа. За тэгээд баг зэргийн өнгөний тохиргоонуудыг хийх хэрэгтэй. Зарж байгаа цасны хэсгүүдийг. За эхэлцгээе тэгвэл. За цасыг хэрэглэхийн тулд эхлээд брошюс сонгоно. За тэгээд цас би танд татаж өгөхөөр тавьсан байгаа. За тэгээд low brushes. За тэгээд байгаа байрлалын зааж өгөх хангалттай. За тэгээд цаснууд энд байна. За багцаа цасны хэсэг нь за 151 дэх цас. За 151 дэх цас. За тэгээд шинтэй нээж байгаа хэмжээ өсгөж байгаа. Апсетийн багцаа 90%-тай. За тэгтээ энийг нь сүүлдний за тэгээд эхний цасыг нь арай өөрөөр хийх хэрэгтэй. За тийм учраас 150 дугаар цас. За энэ нэг жоохон том хэсэгтэй цасны хэсэг дээр нь орж. За тэгээд 200 хэсэг цас. За нэг энэ цаа. За энэ ихний хэсэг цас. За тэгээд баг зэрэг жоохон задарсан цас байх хэрэгтэй. За тэгээд цасыг тэгээд жоохон зааваллаа. За тэгээд одоо filter blur, за тэгээд motion blur. За тэгээд эхнээс за нэг 30 градусын алуутай. За тэгээд энийг нэг 25 болгох. За окей. За дахиад нэг цасны хэсгийг хий. За 218 дугаар цас үзье. Камера шин. Модель яаж өгдөөч баг зэрэг зөвхөн. Тэгээ. За тэгээд одоо жоохон задаргаатай цасыг авъя. За одоо энэ цасаа дахиад blur, за тэгээд motion blur. За тэгээ энийг таны багцаагаар 25 градус дахиад за 25 градус. За тэгээд энийг заавалж байна. За тэгээд offset-ийг багасгаж өгөөд за энийхээ offset-ийг багасгаж өгөөд зааваллаа. За энэ дээр нэг хэсэг талаас. За тэгээд одоо жоохон өнгөний хэсгүүдийг хий. За тэгээд эхлээд за одоо жоохон ард нь жоохон гэрэл нэмж өгөх хэрэгтэй. Тийм учраас шинэ леер нээж агаад яг моделийнхаа дээр за энийг за гэрэл за моделийнхаа дээрээс за одоо доор нь за тэгэхээр одоо цагаан өнгөн за тэгээд offset-ийг цагаан 23 жоохон хэмжээгүүд гол хэсэг нь за хөл хэсэг орохгүй за тийм учраас хөлний хэсэг жоохон хэсгүүд за одоо энэ дээр filter blur за тэгээ Gaussian blur за тэгээ жоохон за ингэхээр илүү гоё өнгөлөг болж гарч байгаа. За одоо баг зэрэг өнгө оруулцгаая. За тийм учраас layer new adjustment layer. За тэгээ color balance. За тэгээ нэг багцаагаар 5 за хасах 5
хийсэн. За нэг юм батална. За тэгээд нэг шинэ solid үүсгэх хэрэгтэй. За тэгжээс за тэгээд new layer color solid. За тэгээд окей. За тэгээд баг за өнгөн цэнхэр өнгөн дээр жоохон харахтар за нэг за код нь нэг 5E 77 за 86. За нэг юм байсан гэж байна. За тэгээд дөрөв кодын чинсэн нэг тийм байсан. За чон зардаг кодын. За тийм байна. Код нэг нь. За тэгээд за нэгээ тэгээд soft light. За одоо ингээд сүүлийн ганцхан юм үлдлээ. За тэгээд тэрийг эцгээе. Тэгээд layer just layer. За тэгээд gradient map. За одоо энийг жоохон хар тал руу. За тэгтэн цэнхэр жоохон хар. За түрүүний кодоо игээд өгчий. За түрүүний код нь 5E 7786. За ингээд өнгөслөө. За энийг overlay setting нэлээд багсгаж өгөөд. За ингээ боллоо. За ингээд өнөөдөр хичээл та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд дараа дараач хичээлээр уулзлаа. Түр баярлалаа.